Алуурчин цагдаагийнхны тодорхой шинж царайтай хүн байж болно. Тэгтээ бүр хэний санаа дурын өдөр төртөг хүн байв яах вэ? Ямар ч хар үсгүй. Өндөр нуруугүй хүн байв яах вэ? Бүр цагдаагийн ерхий газрын дарагтай өдөр болгон уулзаж мэдчилдэг. Бүр гар барьдаг хуурчны сайн танил нь байв яах вэ? Тэр хүн хэн байх намаагүй. Хамгийн гол нь итгэл төрүүлэн нүдтэй, итгэл төрүүлэн гартай. Өөртөө дандаа итгэлтэй явж идэг өгсөн үүрэг даалгаврыг дандаа биелүүлдэг. Тэгээд өөрөөсөө хичээж нэцэж ухарч байгаагүй. Эзэмсэн мэрэгчлээ гарах үе сайн эзэмссэн тийм хүн байв яах вэ? Би яагаад энийг сайн мэдээд байна вэ гэвэл би яг тийм хүн байхгүй юу? Тийм ээ, би яг тийм хүн. Хүмүүс намайг мэдэхгүй л дээ. Намайг хүмүүсийн ийдэг зөвлөн цантай хүмүүстэй айтайхан харьцаатай хүн гэж боддог байхгүй. Би нэг үл тийм султаар амт биш. Би бол шилүүс. Шилүүс хамгийн амжигтай, хамгийн харамгүй санаатай. Хэрвээ би хин нэгнийг алах байсан бол яг тэр хэрэг гадаа алгасан хүүхнийг алж байгаа шиг ядах юм уу? Нам нам. Чи ямаг харж байгаа сте. Чи ойлгож байна уу? Чи намайг бусдад адилхан хүн байх л гэж боддог байх тийм. Хэрэв намайг хин нэгнийг алаатгаа гэх юм бол торгон дороолт тос ном бас та байсан ч гэсэн митэрийг ална гэдэг хаяг ус уухтаал адилхан амархан.